Манай бүмдэг хоёр хүн ирэх гараад. Тэгээд хоёр хүн Монголын хил дээр ирэх гартаа. Монголын хилгэн дээр ирэх гараад. Тэгээд тэр хоёрыг хот руу шууд гаргасан. За биднийг болохоор 28 оног хугацаатай ахаад тусгаарлалтанд явуулдаг. Цагаан аднаас гаргаж ирсэн нэг юм да. Тэгээд бид нар ч одоо 2 сар гарсан бүмдэг төвчсөн уу тийм үү? Цалин таваагүй юм. Ахаад 28 оног хэвтэхүү. 3 сараа. Тэр ч одоо ардаа амьдртай болсон. Яг тусгаарлалт хийж болно. Энэ тусгаарлалт хийхдээ бас ингэж хамаагүй хүмүүсийг тэгэж хоног хугацаагаар нэг даа. Одоо нэг өсөндө хоригдчих л байгаа юм л да. Гацаас гарах ирэх байхгүй, хүнтэй туулдах ирэх байхгүй. Нэг өсөндө энд бол үний ирэхийг бол амар төвчтэй байгаа. Учир нь шарамд авах юм байна тийм үү? Та энэ машинаа ирэх юм бол энэ улгаш нарыг яах ёстой юм бэ? Тэр улгаш нарыг тэгэл хоёрч шалгалтаа хийхээ гэж байна. Шалгахгүй юм шүү дээ. Одоо бүр хүний наймаа хүсэж ороод байна шүү дээ. Шаардлагын хүрээнд болгох юм гашуун сухат бомбууд сайдаг эргийн газар, төмөргийн газар, хил хамгаалалт эргийн газар арилжаа тэмцэх газар гээд нэр бүхий байгууллагуудын хамтарсан ажлын хэсгийг үнд ажилуулж ажилуулсан байлээ. За тэгээд энэ голгүй талбарын шалтан яагаан албан шалтангууд найрлага хийх бол энэ юуны асуудлаар шалгалт хийдэж гэж явж байгаа юм билээ. За нэгдүгт нь бол нэг ийм үрдүн гिचлэг таашаж байна. Үрдүүл юм даа. За ийм хийсэн. За нэг нь болох шарын бомбын зөвлөл бол бүгдлгийн хуваарийг бол их тат шилэн болгож хэлж байгаа гэсэн юм. Ийж байгаа. Вичатын группүүдээр бол ийм хуваар хийсэн юм. Бүгдлгийн системтэй хуваар юм. Брафон маягийн юм даа. Арвиса маягийн юм даа. Тэд болсон гэж. За яг одоо тэдний зөвлөл дуусан гэж байна. Цагаан хат хөлийн бомбд төр байгаа тээвэрчид 3 сар болоод нэг ч тээвэр хийгээгүй байна. Байнгын шинжилгээ нь эсрэг гарч их тусгаарлах байрны асрах мөнгөөрөө компаниудын төлбөрийн төлөв шатаж байгаа. Энэ рүү орохын тулд авилах хэл авах гаарсан. Энийгээ төрийн албан ёсоор ил тод зарласан үйлстэй хоорондоо. Энийг бид нар ил болгосон. Хариуцлага тооцохгүй байна. За тэгээд урд чинь одоо 3 сар хүлээгээд энэ бөмбөлөг гэж юм дотор буюу нэг гэр дотор байгаа төвчээрийн алсын жолоочнор хилдэл шаардлага хүргэж бослог гаргасан. Өнөө өглөөний шинж зөнгөө цагдаатай мөргөлдсөн. Төр арга хэмжээ авахгүй эсрэгээд 11 цаг болсон. Тэгээд цагдаад жолооч нар хоорондоо одоо задлаад эхэлсэн байна. За энэ жишээлх юм бол 21 оны 9 сарын 18-нд 11:36 шинжилгээ өгчээ. Би яг тусгаалтанд орохосоо яг урд өдрөнд шинжилгээ өгөөд минийх PCR өгөөс сүрх гарч байгаа. Тэгээд сүрх гараад яг тэр өдрөө тэр оройно тэр шүн хариун гарна штэ. Тэгээд тэр өдрөө би тусгаалтанд 40 хэдэн жолооч ингээд тусгаалтанд орж байгаа байхгүй юу? Тэгээд тэнд тусгаалтанд 7 онцныхын дараа ахаа шинжилгээ авахд минийх ахаа сүрх гарч байгаа байхгүй юу? Тэгэд яг тэр 7 хоногийн шинжилгээнд дээрс 3-4 хүн эерэг гараад ирж байгаа байхгүй юу? Яг нэг өрөөний 3-4 хүнээс эерэг гараад ирж байгаа байхгүй юу? Тэгээд тэр хүмүүс яаж тэнд ингээд эерэг гарч ингээд ирж ийнэ гэж бид нэр ингээд жолооч нар өөрсдөө ингээд тийм жолооч нар дунд яриа гарсан байхгүй юу? Тэгсэн чинь би тусчаад идэгдсэн гэсэн бичгээ аваад имээ ууж исэн. Гэтэл тэр сүрг гэж яаж тэр шинжилгээнд орж тэнд оцсон гэхээр энэ PCR авч байгаа газрууд нүүр юутай одоо паспорттай нэ гэж нэр устдан тулгуулдаг байхгүй.
Тэгээд тэнд эрүүл хүн айж шинжилгээнд өөрийнх нь шинжилгээнд орвол сөрөг гаргуулчаад тусгаарлалтанд очиж одоо бас ковид тарааж байгаа юм үүд байгаад байна. Тэгээд манай бүмдгээ дараагийн 7 хоногоос нь болохоор 10-а хүн ахаа ир гарсан. Тэнд тэр хүн айж ингээд ковидо тарааж шүү дээ. Энд нэг төрлийн бас гэмт хэрэг. Ковид үүний парк аа.